Голомт банкны менторшип хөтөлбөрт хамрагдаж байгаа тавилга үйлдвэрлэл Space компаниа танилцуулъя. Намайг Үнэр Амгалан Огтоёмаа гэдэг тавилгын технологич инженер мэргэжилтэй Space брендийг үүсгэн байгуулагч байна. За, бид компаниа байгуулах гол шалтгаан нь юу вэ гэхээр тавилга бол одоо өмнө нь бол агуулах сав мэт одоо ашигладаг байсан монголчууд бид нар. А тэгэхээр одоогийн түвшинд бид нар тавилгыг орон зай юм аа. Энэ бол хүний хүслийг сонссон орон зай юм аа гэдэг бид нар философоор компаниа байгуулсан ба. Энэ эргээд юу вэ гэхээр тухайн одоо орон зайд хүн яавал аз жаргалтай байх вэ? Яавал хурдан хялбар шийдлүүдийг тусгаж өгвөл, за мөн өнгөний зохицлогоо эргээд бид нар эрүүл материалаар тухайн орчин нөхцөлийг бүрдүүлж өгөх. А мөн дэлхийн шинэ шийдлүүдийг нэвтрүүлэх. Ингээд энэ нь өөрөө юу вэ гэхээр тухайн хэрэглэгчид аз жаргалыг түгээх юм аа гэж бид нар байгуулсан болно. Миний бие болон манай одоо хамт олон бүгд мэргэжлийн боловсралтай яг энэ тавилгын чиглэлээр сурч боловсрсон хүмүүс байдаг. За, бид нар өнөөдөр хэрэглэгчдэд юу өгөхийг зорж ажилладаг вэ гэхээр тухайн хэрэглэгчид зориулж байгаа одоо гал тогооны тавилгыг өөрийн гэртээ хийж байгаа юм шиг бүгдээрээ анхнаасаа авахуулаад манай энэ дизайн багаасаа авахуулаад тухайн хэрэглэгчид юу өгвөл бид нар илүү үнэ цэнийг бүтээж чадах вэ? Үр өгөөжийг өгч чадах уу? Мөн тухайн хэрэглэгч маань өмнө нь ямар одоо тавилга хийлгүүлж байсан, тэр тавилган дээр алдаж исэн зүйлүүд нь юу байна? Мэдээж асуудлууд нь юу байсан? Тэр асуудлыг одоогийн хийж байгаа тавилган дээр яаж зөв зохистой гаргаж ирэх үү гэдэг дээр бид нар маш их ажилладаг. За, мөн эргүүлээд манай үйлдвэрийн ажилчид өөрсдөө тухайн тавилгыг хийх процесстой өөрийнхөө гэрт хийж байгаа юм шиг орчин нөхцөлөө хүртэл маш цэвэр байлгаж айлын тавилгуудыг нандигнаж хүргэж өгдөг болно. Манайхыг зорж ирсэн харилцагчийг тавилгын хэрэглээний дараагийн түвшинд гаргахад нь бид нар хамтран ажиллахдаа таатай байх болно.